Монгол жудаг. Хөрөнгө мөнгөний шуурга хөдөө гадаагүй исгэрч орчин цагт хүний сэтгэл олиггүй бүхнээр дүүрсэн байна. Хүүхэд балчир цагаасаа хөгшин залуу хэн ч ялгаагүй хөлжих, баяжихын шүглэсэн донгоор хар толгойгоо дүүргэх болжээ. Хүн чанар хэрэггүй зэвэрч хүйтэн санаа газар аваад хүн жудаг хөл чирэгдэн холын холд хаягдсан ажээ. Хүмүүний энэ мөсийг хайлуулахад хүрээ ламын уншлага, хүчит бөөгийн дуудлага хүчин мөхөсдөх байх даа. Ийм нэг цөвүүн цаг ирнэ гэж хэн саналаа? Эцэг өвгдийн оюун санаа энэ эрэнд мартагдах гэж юу? Залж авчирсан харлаган үеийнхэн замхрааж хурдан арилгаасай. Урин дулаан эрен цагийг урьтаж тусан аваасай. Буурал нэгнийг хадгаар угтан буулгаж гэртээ хүндлэн залаад халуун дулаан үг хэлэлцэх хангар ухаан бидэнд алга уу? Сохор нэгнийг мөрлөн түшиж сэтгэл сэргээсэн урмын үг хэлж санаа бодлыг нь бүлээцүүлэх сайхан хүн даанч цөөрчээ. Нэгнэ гэх хүн чанар, настнаа гэх хүнлэг сэтгэл энэ эрэнд үгүйсний гайгаар элгээрээ мөлхөх хорхой болжээ бид. Өөр юу ч гэх билээ. Өргөст харганаас өөрцгүй болж хайж хичнээн ирэвч олдошгүй хаан эрдэнэ болжээ хүн чанар. Хачин их үгүйлэгдэн хаашаа ч юм алга болсон олдоц муутай Монгол жудгийг одоо бид ирэвч олоход амаргүй. Амин чухал энэ л эрднийг амьдралынхаа туршид хайж олоод хараал шүглэсэн хүн төрөлхтөнд хүслийнх нь хэрээр өгмөөр байна. Замд минь саад таарсан ч, залуур минь алдаршсан ч чамайг олох хүсэл цаглашгүй ихээр оргилно. Гэлээ ч хүн бүр тийм биш. Гэрэл гэгээнээс илүү амин хувийнхаа төлөө алалдан тэмцэлдэж байна. Өгснөө буцаан авах гэж өөдөлснийг доошоо хийж өрөвч сэтгэл рүү зүү шааж өөнтөгч зангаар атаархаж байна. Өрөөлийн хүчинд яваагаа өөрөө ч мэдэлгүй ихэрхэж хайр гэрэлтүүлэх нэгнийхээ эсрэг хар санаа өвөртөлж хайран сайхан биеийг йайран булгаж байгааг хүн чанар та тэдний чөмгөнд нь ортол хэлж өгөөч. Уулыг давах чадaltaй ч, усыг гатлах зоригтой ч миний Монгол түмэн манартлаа согтох мэтэл хүн чанараа гээч хэв нэг хаяснаа хүсэл тачаал нь ихсэж шулам чөтгөрт хорлогдсныг далдаас бурхан харж байгааг, дээрээс тэнгэр тольдож байгааг одоо л бид ухаарахгүй юм бол оройтож магадгүй л байна шүү. Ирээд ирээд олдохгүй эрдэнэ болсон хүний мөсийг эргэж нэг хармаар байна. Илдэж хөөгөөд гүйцмээр байна. Хамар хашааны айлаас хүний мөс ханхалж буй хажууд яваа нөхрийг хүн чанар дагаж буй. Халуун хүйтэн цоргиход хангар сэтгэл ундраасай билээ. Зовсон нэгнийгээ түшээд авах зориг зүрх төрөөсэй билээ. Зоосны нүхээр харах сэтгэл чинь ариусаг. Сохор нэгэнд нь буян болж согтуу нэгнийг гэрт нь хүргэ. Ааш муутыг айлаар аргадъя. Алдарт хүрснийг өргөн дээдлэе. Арчаагүй яваа нэгнийгээ арчилж тордохыг хичээе. Жинхэнэ монгол хүний жинхэнэ монгол чанарыг зуурч барьж аваад зулайдаа дээдлэх юмсан. Хүний мөс жудаг хоёр хотын минь төв замаар хүй салхи татуулан хуйларч ирээд тогтоосой. Монгол хүний мөс морин дэлнээс алдарч шинэ Монгол түмний шилийг дараад унаасай. Хүн чанартаа итгэл сэтгэл хоёрыг эрлэж хайрла. Хүн чанартаа иргэн Монгол түмэнд минь зүсээ нэг харуул. Хүний мөс та элгэн садан түмнээс минь ингэтлээ нуугдах хэрэггүй. Хүн чанартаа ирээдүйн үр хүүхдэд минь итгэлт нөхөр нь болоорой. Хүн жудаг та Монгол хүний хийморийг өргөн морилон саатаж манайд буугаач. Хүн жудаг та заяа буяныг минь өргөн түшээд замын уртад хань болооч.